За, сайн байцгаана уу манайхаа. Энэ өдрийн мэнд хүргэе. За, өнөөдөр 6 сарын 29. Та бүхэндээ яг одоо Филиппин улсын Себу хотын 3D академи буюу англи хэлний сургуулиас та бүхэндээ шууд мэндчилэн хүргэж байна. За, өнөөдрийн live маань бол миний хоёр дахь live. Филиппин улсад ирсэн хоёр дахь live аа та бүхэндээ хүргэж байна. За, та бүхэндээ өнөөдөр яг одоо ямар төрлийн бас мэдээллийг хүргэх гэж байгаа гэвэл сургуулийнхаа маш том хямдралын талаар мэдээллийг та бүхэндээ дуулгахаар яг одоо бэлэн болсон байгаа шүү. За, та бүхэн маань яг одоо бас шууд live руугаа орж ирээд өөрт хэрэгтэй бүх төрлийн мэдээллүүдийг болон Филиппин улстай за мөн 3D академийн талаар мэдээллүүдийг та бүхэн маань яг одоо дэлгэрэнгүй мэдээллүүдийг яг одоо миний бие буюу за Монгол улсын төлөөлөгч та бүхэндээ мэдээллийг хүргэхээр бас бэлэн болоод бас яг одоо live аа хүргэж байгаа юм аа. За, дараагийн ээлжид хоёр дахь live аа та бүхэндээ хүргэхдээ сургуулийнхаа талаар мэдээллүүдийг бүр түлхүү дэлгэрэнгүйгээр та бүхэндээ хүргэнэ гэж бодож байна. Та бүхэн яг одоо comment хэсэгтээ та бүхэн 3D Академийн талаар мэдээллүүдийг яг одоо асуугаад явахаас боломжтой байгаа шүү. За, Mass Academy-ийн талаар бол та бүхэндээ дэлгэрэнгүй мэдээллийг бас өгөө явна. Mass Academy-тай холбоотой, за мөн 3D Academy англи хэлний сургуультай холбоотой, за мөн Филиппин улстай холбоотой бүх төрлийн мэдээллүүдийг яг одоо шууд та бүхэндээ хүргэж байгаа юм аа. За, хамгийн эхлээд та бүхэндээ сургуулийнхаа маш том хямдралын талаар мэдээллүүд өгье. Энэ хямдралын талаар мэдээллүүдээ та бүхэн маань яг одоо бас comment хэсгээр асуугаад явахаас боломжтой. Миний зүгээс та бүхэндээ бас дэлгэрэнгүй мэдээллүүдийг яг одоо шууд бас хүргээд явна. За, 3D Academy маань 2002 оноос хойш үйл ажиллагаагаа Филиппин улсын Себу хотын за бизнесийн төвд бас үйл ажиллагаагаа явуулж байгаа. Яг одоо 17 дахь жилийн бас ардаа үдчихсэн, за мөн 7000 гаруй суралцагчдыг бас сурагчдтай болсон байгаа юм шүү. Тийм учраас та бүхэн маань энэхүү бас 3D Академийн талаар дэлгэрэнгүй мэдээллүүдийг яг одоо comment хэсгээр асуухаас гадна за шууд live ын маань дууссаны дараа та бүхэн маань миний энэхүү доор бас бичсэн байгаа. За, Facebook хаяг буюу монголоор бас C аялгуу гэсэн аккаунтуудаар болон за миний утасны дугаар буюу Филиппин утасны дугаараар та бүхэн маань нэмэх 63 92 60 тэг 5 31 81 гэсэн утсаар холбогдоод дэлгэрэнгүй мэдээллүүдийг та бүхэн маань аваад явах боломжтой. За, мөн Facebook-аар холбогдоод та бүхэн маань манай сургуулийн орчмын талаар мэдээллүүдийг видео call оор болон шууд утсаараас холбогдоод та бүхэн маань аваад явах боломжтой байгаа юм. За, сайн байцгаана уу? Оройн мэнд хүргэе манайхаа. За, яг одоо би та бүхэндээ сургуулийнхаа буюу бас хичээл орсны дараа бас суралцагчд маань өөрийн бас хувийн зүгээс өөрсдийнхээ хичээллүүдийг бас ганцаараа бас бэлдэх өрөөнүүд гэж бас байдаг байгаа. Энэхүү өрөөнүүдтэй та бүхэн маань free time-аар буюу бас өөрийн бас цагуудаар бас орж ирээд өөрийнхөө хичээллүүдийг та бүхэн маань давтаад явах бас боломжтой байгаа. За, сургууль маань бол яг одоо маш том хямдрал зарласан байгаа. За, нэг сарын хугацаанд та бүхэн маань 1369 доллараар энэхүү сургуульд суралцах боломжтой байсан бол 999 доллараар та бүхэн маань нэг сарын хугацаатай хямдрал зарласан байгаа шүү. За, энэ хямдрал маань бас 370-аад долларын хямдралд бас орсон. Монгол мөнгөөр бодож үзэхэд бараг сая төхүүлээд ер нь бол та бүхэн маань сая төгрөгийн бас хямдралыг бас аваад явах боломжтой болсон байгаа учраас та бүхэн маань энэхүү том бас хямдралаар бас та бүхэн маань манай сургуульд суралцах боломжтой байгаа. За, сургуулийн маань энэхүү хямдралын хугацаа маш богинохон байгаа учраас та бүхэн маань манайтай холбогдоод энэхүү сургуулийн бас мэдээллүүдийг аваад за мөн надтай холбогдоод та бүхэн маань мэдээллүүдээ бас аваад явах боломжтой. За, миний хувьд бол Mass Academy-г төлөөлж ирсэн. За, Mass Academy Монгол дахь төлөөлөгч бас Монголын төлөөлөгч болоод Филиппин улсын энэхүү академи дээр та бүхнийг бас хүлээж байгаа. Академи дээр ирээд та бүхэн маань манай сургууль дээр суралцсанаар маш олон бас оюутнуудтай танилцаж, улс орны соёлуудыг судлаж, за мөн та бүхэн маань англи хэлийг орчинд нь маш үр дүнтэйгээр аялангаа, амрангаа за маш их хямд зарлаар сурах бас боломжтой байгаа юм шүү. За, сургалтын төлбөрт маань бол хямдрал маань 1369 доллароос 999 доллар болоод маш том хямдрал бас зарлчихсан. Энэхүү хямдралд бол бүх үйлчилгээнүүд нь бас багтсан байгаа шүү. За, оюутны дотуур байр, за сургалтын төлбөр, за мөн 7 хоногт бол та бүхэн маань 2-оос 3 удаа оюутны дотуур байраа цэвэрлэх бас цэвэрлэх үйлчилгээ болон за мөн хувцас угаах үйлчилгээ орчихсон. За мөн өглөө, өдөр, оройн 3 хоол бас 7 хоногийн туршид та бүхэн маань энэхүү 3 хоолоор бас авах бас боломжтой байгаа юм аа. За мөн нисэх онгоцноос тосох үйлчилгээ бас орчихсон. За мөн та бүхэн маань ажлын өдрүүдэд бас эрчимтэй хэлээ сурснаар мөн амралтын өдөр буюу бэм нэм гарагтаа та бүхэн маань аялангаа суралцах бас боломжтой хөтөлбөрүүдээ та бүхэн маань аваад явах бас боломжтой. За, асуултууд маань бас орж ирсэн байна. Асуултаа хариулаад явъя. За, 14 настай эмэгтэй хүүхэд явуулах гэсэн болох уу гэсэн байна. За, 14 настай хүүхдийг бол явуулах боломжтой байгаа. Гэхдээ та бүхэн маань 14 буюу за 18 нас хүртэлх насны хүүхдүүдэд та бүхэн маань заавал хараа хяналт, асрах хамгаалагчтай итгэмжлэх хүнтэй заавал явах боломжтой байгаа. За бас хүүхэдтэйгээ явахыг хүсэж байгаа бол та бүхэн маань гэр бүл болон хүүхдийн хөтөлбөрийгээс аваад хүүхэд нь сураад, ээж аав нь ч гэсэн сураад бас явах боломжтой хөтөлбөр бас манай сургууль дээрээс байгаа шүү. За, та бүхэндээ сургуулийнхаа бас хөтөлбөрүүдийг бас дэлгэрэнгүйгээр бас танилцуулаад бас явъя гэж бодож байна. За, хүүхдүүдэд сургахыг хүсэж байгаа. За мөн олон төрлийн бас аяллын бас хөтөлбөрт бас хамрагдаад бас аялангаа суралцах боломжтой хөтөлбөрүүдийг бас авах боломжтой байгаа юм шүү. За, манай сургууль буюу 3D академийн сургуулийн маань сургалтын хөтөлбөр маань хамгийн эхлээд ерөнхий англи хэлний хөтөлбөр байгаа. За мөн шалгалтанд бэлтгэх хөтөлбөр. За хүүхэд болон эцэг эхийн бас хөтөлбөр гэж байгаа. За мөн та бүхэн маань аялангаа амрангаа суралцах хөтөлбөрийг гэж авч болно. За мөн Филиппин улсад та бүхэн маань ажиллангаа амьдрангаа бас суралцах бас боломжтой бас хөтөлбөр бас байгаа. За мөн эрүүл мэндийн хөтөлбөр, хагас Спарта хөтөлбөр, за мөн фитнес болон бас суралцах хөтөлбөрүүдтэй бас байгаа учраас та бүхэн маань энэхүү хөтөлбөрүүдээ сонгоод за ямар ч төрлийн хөтөлбөрөөр нь бас сурах боломжтой байгаа юм. Өдөр та бүхэн маань хамгийн ихдээ 9 цагийн хичээлээс авах боломжтой. 4, 6, 8 ер нь 9 цагийн хичээлүүдийг өдөрт хэдэн цагийн хичээлийг та бүхэн маань авах боломжтойгоос шалтгаалаад та бүхэн маань ирээд манай сургууль дээр бас суралцах бас боломжтой байгаа. Хамгийн гол нь манай сургууль маань практик дээр тулгуурлаад бас практик үйл ажиллагаан дээр бас тулгуурлаад та бүхэн маань аялангаа за мөн ажиллангаа бас хэлээ сургуулах, өөрийн хэлээ бас сайжруулах боломжтой. Та бүхэн маань яг одоо зуны амралт бас болчихсон. За мөн та бүхэн амралтынхаа өдрүүдэд ирээд хамгийн багадаа 7 хоногоос дээшээгээ за 7 хоног, 2 7 хоног, 3 7 хоног, сар гээд дээд нь 1 жилийн хугацаатай та бүхэн маань сураад аялангаа амрангаа суралцаад за мөн ажиллангаа та бүхэн маань суралцах боломжтой хөтөлбөрүүдэд аваад бас явах боломжтой шүү. За оройн мэнд хүргэе та бүхэндээ. Гэр бүлээр явах боломжтой гэж та бүхэнд хэлсэн байгаа. За гэр бүлээрээ хүүхэдтэйгээ ирээд за мөн хосууд маань ирээд та бүхэн маань суралцах боломжтой байгаа шүү. За манай бас сургуулийн оюутны дотуур байр маань та бүхэн маань ганцаараа, хоёулаа, за мөн гурвуулаа, дөрвүүлээ бас байх боломжтой өрөөнүүдээс бас сонголтоо хийхээс гадна за буудалд байрлангаа та бүхэн маань суралцах боломжтой бас байгаа. Хэдэн хүртэл хямдралтай гэсэн байна. Хямдрал маань яг одоо за 7 хоногийн хугацаатай бас явагдаж байгаа. За дараачилсан бас 9 сарын 16-наас эхлээд бас 12 сарын 31 хүртэл манай энэхүү хямдрал маань бас үргэлжлэн бас хүрж байгаа учраас яг одоо энэхүү зуны амралтаараа та бүхэн маань тохиолдуулаад бас суралцахыг хүсэж байгаа бол энэхүү 7 хоногт дамжаад та бүхэн маань манай дээр бүртгүүлээд энэхүү сургуульд манаас маш хямд зардлаар суралцах, аялангаа амрангаа суралцах боломжтой байгаа. За, хэд хүртэлх насны хүүхэд суралцах боломжтой вэ? Танай сургуулийн давуу тал юу вэ гэсэн байна. За, сургуульд маань бол нас хамаарахгүй. За, багадаа хамгийн доод нь та бүхэн маань 5 наснаас дээшээгээ 18 насны бүх хүүхдүүд маань суралцах боломжтой. 18 нас дээш насны бүх том хүмүүс маань суралцаа та бүхэн маань гэр бүлээрээ ирээд, за найз нөхөдтэйгээ ирээд, ажлынхаа хамт олонтойгоо ирээд та бүхэн маань сургалтуудаа аваад явах боломжтой. Бүх төрлийн үйлчилгээ бас байгаа учраас та бүхэн маань ирээд амрангаа, ажиллангаа суралцах бас боломжтой шүү. За, хугацаагаа өөрөө сонирхох боломжтой юу гэсэн. За, миний зүгээс бас хэлсэн байгаа. Хамгийн багадаа та бүхэн маань 7 хоногийн хугацаатай энэхүү сургалтанд маань бас хамрагдах бас боломжтой байгаа. 7 хоногоос дээшээгээ 2 7 хоног, 3 7 хоног, за мөн жил болон сар ер нь хэдий ч хугацаагаар та бүхэн маань суралцаад бас явах боломжтой байгаа. Хугацаа өдөр хоногоо та бүхэн манаас өөрсдөө сонгох боломжтой. After all groups have done pitching their proposal. За, гол нь үр дүн гэсэн байна. Мэдээж үр дүн бол нэгт бас байгаа. За, яагаад гэвэл Филиппин улс маань бас дэлхийд 3 дахь бас англи хэлээр ярьдаг маш том орон байгаа. За, та бүхэн маань Филиппин улсад ирж сурснаар Филиппин улсын бүх хүн буюу ялангуяа Себүд байрлалтай оршин суугчид маань 90 гаруй хувийг бас бүгд англи хэлээр ярьдаг буюу ус цас ярьдаг бас хүмүүс байгаа. За, манай сургуулийн бас багш нар бас мэргэжлийн багшлах эрхтэй бас багш нар байгаа учраас та бүхэнд бас маш үр дүнтэйгээр бас заах боломжтой шүү. За, Филиппин улс маань бол 30 хоногийн хугацаатай Монгол улсад маань 30 хоногийн хугацаатай визгүй зорчдог орон байгаа. За, дээшээгээ 2 сар болоод ирэхээрээ та бүхэн маань визээ сунгаад эндээсээ шууд сунгалтаа хийгээ та бүхэн маань цаашлаад бас сураад явах бас боломжтой байгаа. За, асуултууд манаас ирсээр байна. Та бүхний асуултанд яг одоо шууд бас хариулаад манай бас сургууль буюу 3D академийн сургуулийн холбогдолтой мэдээллүүдээ, за мөн Филиппин улстай, за мөн Масс академитай холбогдолтой бүх төрлийн мэдээллүүдийг та бүхэндээ хүргэж байгаа. За, хэрвээ та бүхэн маань яг одоо Монголд байгаа бол манай Масс академи дээр офис дээр очиод бас мэдээллүүдээ дэлгэрэнгүйгээр авах боломжтой байгаа. Манай офис маань Баруун дөрвөн замын Гранд Плазагийн 9 давхарт 900 нэг тоотод бас байрлаж байгаа. Та бүхэн манай офис дээр очиод дэлгэрэнгүй мэдээллүүдийг бас манай Масс академиас авах боломжтой шүү. За, төлөөлөгч миний зүг буюу Филиппин улсад ажиллаж байгаа, за маань суралцаж байгаа миний хувьд бол та бүхэндээ яг одоо сургуулийнхаа талаар мэдээллүүдийг өдөрт бас авж байгаа хичээлийнхээ талаар бас мэдээллүүдийг та бүхэндээ өгнө. За, бас лайвыг маань дууссаны дараа ч гэсэн та бүхэн маань төлөөлөгч надтай бас холбогдоод бүх төрлийн мэдээллүүдийг дахин бас авах боломжтой. Та бүхний асуусан лавлгаа бүртээ бас энэхүү лайваа дууссаныхаа дараа та бүхэндээ мэдээллүүдийг бас та бүхний хаягаар нь бас холбогдоод бас өгөх боломжтой шүү. За, төлөөлөгч надтай холбогдохыг хүсвэл та бүхэн маань энэхүү хаягаар буюу за Facebook хаяг буюу CC аялгуу гэсэн миний хувийн аккаунтуудаар холбогдох боломжтой. За мөн Филиппин утасны дугаараар буюу та бүхэн маань Монголоос холбогдох байгаа бол нэмэх 63 гэсэн кодыг хийнэ. За, шууд холбогдохыг хүсэж байгаа бол та бүхэн маань 92 60 TikTok 31 81 гэсэн утсаар холбогдоод надтай шууд холбогдоод ярих боломжтой. За, Facebook-ээр болон утсаараас холбогдоод та бүхэн маань шууд яриад бас асуусан лавлгаануудаа та бүхэн маань авах боломжтой. За, Facebook-оор ороод та бүхэн маань видео кол хийгээд мэдээллүүд буюу манай сургуулийн орчин тойрон за мөн бүх зүйлүүдийг та бүхэн маань харах болон шууд бас мэдээллүүдээ аваад явах бас боломжтой байгаа. За, хаана гэсэн байна. Яг одоо миний би Филиппин улсын Себу хотын 3D академийн сургуулиасаа та бүхэндээ хувийн бас шууд лайваа та бүхэндээ хүргэж байгаа юм шүү. За, та бүхэн маань яг одоо бас Филиппин улстай холбогдолтой англи хэлний сургуулийн буюу манай энэхүү 3D академитай холбоотой бүх төрлийн мэдээллүүдийг та бүхэн яг одоо надаас аваад явах боломжтой. Асуусан коммент буюу асуулт бүртэнд яг одоо шууд бас хариулаад явна. За. За, олон сараар сорвол хямдрал байгаа юу гэсэн байна. Яг одоо та бүхэнд бас хямдрал зарлах гэж байгаа. Хямдрал маань бас яг одоо 7 хоногийн хугацаатай бас хүрэх учраас та бүхэн маань энэхүү 7 хоногт амжаад бас манай сургалтанд бас бүртгүүлээрэй. За, энэхүү сургалт маань 300 за 1369 доллароос бас маш том хямдраад 999 доллар болоод хямдарчихсан байгаа. За, 370 долларыг та бүхэн маань хямд зардлаар бас аваад яг одоо та бүхэн маань 999 доллароор нэг сарын хугацаатай 3D Academy гэсэн англи хэлний сургууль дээр суралцах бас боломжтой байгаа шүү. Орой мэнд, төвшин шаардах уу гэсэн маань. Төвшин бол ямар шаардахгүй. Та бүхэн маань англи хэл мэдэхгүй, зөвхөн ABC-гээсээ байдаг бол ч гэсэн та бүхэн маань суралцах боломжтой. Багш нарын давуу талууд маань бас маш их байгаа учраас та бүхэн маань ирээд суралцах бас боломжтой байгаа юм шүү. За, миний хувьд бол энэхүү 3D Academy дээр бас суралцаж байгаа. Бас оюутан. За, мөн энд бас интерн менежерээ бас хийгээд явж байгаа, төлөөлөгчөө бас хийгээд явж байгаа учраас та бүхэн ч гэсэн надаас бас ямар төрлийн сургалтыг авах боломжтой вэ? Бүх төрлийн мэдээллүүдийг яг одоо авах боломжтой. Лайвыг маань дууссаны дараа ч гэсэн та бүхэн маань хувийн аккаунтуудаар болон утсаар маань холбогдож орж ирээд аваад явах боломжтой шүү. За, миний хувьд бол 3D Academy-д Монголоо төлөөлөөд төлөөлөгч болоод бас ажиллаж байгаа. За, мөн суралцаж байгаа. За, өдөрт бол би 6 цагийн хичээлийг бас авч байгаа. За, 3 цаг нь бол гүрв сургалтыг авч байгаа. За, мөн 3 цаг нь бол ганцаарчилсан хичээлээ бас сургалтаас авч байгаа. За, гүрв сургалтан дээрээ би мэдэхгүй зүйлүүдээ ганцаарчилсан хичээллүүдээр бас ярих, бичих, за мөн унших чадваруудаа бас илүү дэлхүү бас хичээллүүдээ ганцаарчилсан хичээллүүдээр би бас мэдэхгүй байгаа зүйлүүдээ ганцаарчилсан хичээлийн багшуудаасаа бас авах боломжтой байгаа. За, та бүхэн маань ч гэсэн надтай бас холбогдоод сургуулиудын маань талаар мэдээллүүдийг та бүхэн маань авах боломжтой байгаа. Зөвхөн манай 3D Academy сургуулиас гадна та бүхэн маань арлын сургуулиудад, за мөн төвд байрлалтай, за мөн ууланд бас байрлалтай бүх төрлийн бүх сургуулиудтай та бүхэн маань суралцах боломжтой байгаа. Масс Academy маань бол 5 хотын, за Филиппин улсын 5 хотын 20 гаруй сургуулиудад та бүхэн суралцуулах боломжийг бас олгож байгаа учраас та бүхэн маань энэхүү 20 гаруй сургуулиудын мэдээллүүдийг аваад энэхүү сургуулиудаас сонголтоо хийгээд та бүхэн суралцаад ирээд бүх төрлийн мэдээллүүдийг яг одоо та бүхэн маань аваад явах боломжтой. Та бүхний мэдээллээр нь яг одоо бас энэхүү лайваар болон дараа нь лайваа дууссныхаа дараа өөрийн хувийн аккаунтаараа бас та бүхэндээ бас хүргээд явна. За, багш нарын ур чадвар хэд вэ хэр вэ гэсэн маань. Ур чадвар бол маш өндөр ур чадвартай, багшлах ур чадварууд маань бас маш өндөр. За, яагаад вэ гэвэл Филиппин улс маань хэл маань за одоо гадаад улс, за мөн дэлхийд 3 дахь англи хэлээр ярьдаг маш том улс байгаа. За, 90 гаруй улсынхаа 90 гаруй хувиуд нь хувийн хүн ам нь бол англи хэлээр чөлөөтэй ярьдаг. За, мөн цэцэрлэгээсээ эхлүүлээд бага наснаасаа эхлүүлээд англи хэлийг заавал сурах ёстой гэсэн байдаг учраас та бүхэн ч гэсэн энэхүү зүйлд бас санаа зовох зүйлгүй, багш нарын хувьд бол маш өндөр ур чадвартай бас багш нар байгаа шүү. За, далайн эрэг дээрх сургуулиуд байгаа юу гэсэн маань. Далайн эрэг дээрх сургуулиуд бас маш олон сургуулиуд байгаа. Та бүхэн маань CPILS гэсэн сургууль, за мөн Genus, Cook English гээд маш олон сургуулиуд, далайн эргийн сургуулиудад та бүхэн маань суралцах бас боломжтой байгаа. Далайн эргийн сургуулиудыг сонирхож байвал та бүхэн маань манай Mass Academy MN гэсэн веб сайтаар ороод манай сургуулиудын талаар, 20 гаруй сургуулиудын талаар мэдээллүүдээ та бүхэн маань аваад бүх зургуудыг оруулчихсан байгаа. Төлөөлөгчтэй холбогдох хаягуудыг бас оруулчихсан байгаа учраас та бүхэн ч гэсэн дэлгэрэнгүй мэдээллүүдээ манай Mass Academy MN гэсэн веб сайтаар авч болно. Эсвэл та бүхэн маань надтай буюу хувийн аккаунтуудаар холбогдоод бас мэдээллүүд аваад авах бас боломжтой байгаа. 1 minute left until we will bring out your all your campus to present. За, гол зүйл рүүгээ оръё. За, манай сургууль маань 3D Academy-ийн сургууль маань яг одоо маш том хямдрал зарлчихсан байгаа. 1369 доллароос хямдраад. 999 доллар та бүхэн маань бүх зардлын орсон энэхүү аялангаа амрангаа суралцах боломжтой хөтөлбөрөөр хамрагдаад та бүхэн маань англи хэлийг ганцаарчилсан байдлаар, за, маш үр дүнтэйгээр хямд зардлаар бас сурах боломжтой болсон байгаа юм шүү. Тийм учраас та бүхэн маань манай бас энэхүү хямдрал маань 7 хоногийн туршид бас үргэлжлэх хүрх учраас энэхүү 7 хоногт маань та бүхэн маань амжиж бас бүртгүүлээрэй. За, миний би энэхүү сургууль дээр бас төлөөлөгч хийгээ явж байгаа учраас та бүхэн манай сургууль дээр ирээд надтай бас холбогдоод та бүхний маань хэрэгтэй зүйлд нь миний би бол байнга туслаад явна. Тийм учраас та бүхэн маань надтай холбогдоод энэхүү бас хямдралын талаар, мөн сургуулиудын талаар мэдээллүүдийг та бүхэн маань энэхүү бас хувийн аккаунтуудаар болон Mass Academy Facebook page хуудасаар та бүхэн маань авах боломжтой. За, мөн надтай шууд утсаар яриад, видео кол хийгээд шууд бас манай сургуулийн эргэн тойрон, сургуулийн ор орчмын талаар бас хараад үзээд, за, мөн та бүхэн маань мэдээллүүдээ шууд авах бас боломжтой байгаа. Сурч байх хугацаанд та Филиппиний үзэсгэлэнт газруудаар аялах боломжтой юу гэсэн байна. Аялах боломжтой. Та бүхэн маань аялангаа амрангаа суралцах хөтөлбөрийг аваад та бүхэн маань суралцах боломжтой. Та бүхэн ажлын өдрүүдэд эрчимтэйгээр бас англи хэлний сургалтаа авангаа хагас мөцөн буюу бэм нэм гарагтаа та бүхэн маань аялах амрах бас энэхүү хөтөлбөртөө хамрагдаад маш олон, за, бас газруудаар аялангаа бас та бүхэн маань суралцах бас боломжтой байгаа юм шүү. За, арлын сургуулиуд болон, за, ууланд байрлалтай сургуулиуд, за, мөн хотын төвдөө бас байрлалтай сургуулиудад та бүхэн маань суралцах бас боломжтой байгаа. За, хотын төвд суралцах боломжтой сургуулиуд маань та бүхэн маань дэлхийн брэндүүдийг та бүхэн маань нэг дороос авах боломжтой. За, мөн түргэн хоолны сүлжээ газрууд буюу Starbucks, за, McDonald's, Jollibee гээд бүх төрлийн бүх брэндүүд буюу энэхүү Филиппин улсад бас төрөлжсөн бас байгаа учраас та бүхэн маань Филиппин улсад ирээд ганцаарчилсан байдлаар орчинд нь маш үр дүнтэйгээр хямд зардлаар та бүхэн суралцах бас боломжтой байгаа. За, та бүхэндээ бас яг одоо хямдралын талаар мэдээллүүдийг бас яг одоо дахиад өгөөд өнөөдрийнхөө live ыг бас өндөрлөе гэж бодож байна. Та бүхэн маань дараагийн live т маань миний хувьд бол 3 дахь темийн талаар мэдээллүүдээ, за, 2 дахь, 4 дахь, за, бэм гарагт та бүхэнтэйгээ уулзаад, за, энэхүү live аараа та бүхэндээ бүх сургуулиудынхаа талаар мэдээллүүдийг Филиппин улстай, за, мөн англи хэлтэй холбоотой, за, мөн та бүхэндээ Mass Academy талаар мэдээллүүдээ, мөн 3 дахь темийн талаар дэлгэрэнгүй мэдээллүүдийг та бүхэндээ энэхүү өдрүүдэд бас дамжуулаад өгнө. За, та бүхэн ч гэсэн миний live ыг маань дууссаны дараа мэдээллүүдийг авахыг хүсэж байгаа бол энэхүү хувийн аккаунт буюу Facebook буюу CC аялгау гэсэн Facebook хуудасаар миний хувийн аккаунтуудаар холбогдоод авсан. Видео кол хийгээд, за, мессеж бичээд авах боломжтой байгаа. За, мөн Филиппин утасны дугаараар буюу 92 60 05 31 81 гэсэн утсаар холбогдоод та бүхэн маань шууд надтай холбогдоод мэдээллүүдээ аваад явах боломжтой байгаа. За, 3 дахь академи сургууль маань 1369 доллароос маш том хямдрал зарлаад 999 доллар болоод бүх төрлийн бас энэхүү аялангаа амрангаа суралцах боломжтой хөтөлбөрийнхөө бас хөтөлбөртөө маш том хямдрал буюу хамгийн гол нь Монгол оюутнуудад буюу Монгол хүмүүст маань зориулаад энэхүү хямдралыг зарласан байгаа учраас та бүхэн маань энэхүү 7 хоногт маань амжиж бас орж ирээд та бүхэн маань энэхүү хямдралд бас хамрагдаарай. За, энэхүү хямдрал та бүхэн маань бүх бас үйлчилгээнүүд багтсан байгаа шүү. Бүх зүйлүүд нь багтсан байгаа учраас та бүхэн маань 999 доллароор хямд зардлаар ганцаарчилсан биш байдлаар аялангаа амрангаа суралцах бас боломжтой байгаа. За, үүнд энэ төлбөрт маань багтсан зүйлүүд маань бол сургалтын хөтөлбөр, оюутны дотуур байр, бүртгэлийн хураамж, за, мөн аялангаа амрангаа суралцах боломжтой аяллын хөтөлбөрүүд бас орчихсон. За, 7 хоногт 2-3 өдөрт 3 удаа та бүхэн маань өрөөгөө цэвэрлүүлэх үйлчилгээ, за, мөн хувцас угаах үйлчилгээ бас багтчихсан. За, мөн та бүхэн маань бас өглөө, өдөр, оройн 3 хоолыг 7 хоногийн туршид бас авах боломжтой буюу бүх төлбөрүүд маань багтчихсан байгаа учраас та бүхэн маань 999 долларт хямд зардлаар та бүхэн манай 3D Academy сургуульд маань ирээд суралцах боломжтой. 3D Academy миний хувьд болоо төлөөлөгч болоод ирчихсэн байгаа учраас та бүхэнд хэрэгтэй зүйлээр нь бүх зүйлээр нь туслаад та бүхэнд бас мэдээллээр нь хангаад явах боломжтой учраас манай энэхүү сургуулийн талаар мэдээллүүд авахыг хүсвэл та яг одоо асууж болно. Миний хувийн аккаунтуудаар буюу Facebook Live маань дууссаны дараа бас асуугаад явах боломжтой шүү. За, Монгол дахь офисоор холбогдох хүсэлтэй хүмүүс бас маш их байна. Та бүхэн маань Монголд байгаа бол. Баруун дөрвөн замын Гранд Плазагийн 9 давхарт 901 тоотод очиод та бүхэн маань дэлгэрэнгүй мэдээллүүдийг аваад бүртгэлээ хийлгээд энэхүү сургуульд маань ирээд суралцах боломжтой байгаа. За, утасны дугаар нь бол 70 07 88 88, 99 11 65 55, 99 10 41 77, 1919 гэсэн утсаар холбогдоод та бүхэн маань авах боломжтой байгаа юм шүү. За, live хадгалалгүй яг уу live хадгалан та бүхэн маань live ын дууссаны дараа ч гэсэн бүх мэдээллүүд өгсөн байгаа учраас та бүхэн маань дахиад мэдээллүүд аваад явах боломжтой. За, live маань дууссаны дараа миний хувийн аккаунтуудаар бас холбогдоод та бүхэн маань мэдээллүүдээ дэлгэрэнгүйгээр бас аваад явах боломжтой. За, комментээр асуусан бүх хэрэглэгч та бүхэндээ миний зүгээс бас live аа дууссаны дараа бас бүх мэдээллүүдээ бас та бүхний аккаунтуудаар нь холбогдоод бас өгөх байгаа юм шүү. За, энэхүү live ын маань гол зорилго бол манай 3D Academy-ийн талаар мэдээллүүдээ та бүхэндээ маш том хямдралын талаар мэдээллийг өгөхийн тулд live аа хийсэн байгаа. Энэхүү мэдээллийг та бүхэн авсан байх, миний асуусан лавлгаа бүрийг та бүхэндээ өгсөн гэж та бүхний асуусан лавлгаанд нь бас хариулаад бас та бүхэнд хэрэгтэй мэдээлэлээр хангасан байх гэж бодож байгаа. За, мөн та бүхэн маань дахиад асууж лавлах зүйл, дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсэж байгаа бол миний энэхүү доорх хаягаар та бүхэн маань холбогдоод, за мөн Facebook Live-ийнхаа бас гарчиг хэсэгтээ өөрийнхөө бас холбогдох бас хаягуудаа бас өгчихсөн байгаа учраас та бүхэн маань live маань дууссаны дараа хаягаар маань холбогдоод бас дэлгэрэнгүй мэдээллүүдийг авах бас боломжтой юм шүү. За, 999 доллараар та бүхэн маань нэг сарын хугацаатай маш их юм зардлаар аялангаа амрангаа суралцах боломжтой болсон байгаа учраас энэ 7 хоногт та бүхэн маань амжиж та бүхэн бүртгүүлээрэй. За, миний би Филиппин улсын Себу хотын 3D Academy дээр Монгол төлөөлөгчөө хийгээд байгаа. Та бүхэн энэхүү сургуульд маань ирээд суралцаад хэрэгтэй зүйлээ бол надаас бас асуугаад төлөөлөгч байгаа учраас та бүхэн ч гэсэн хэрэгтэй бүх төрлийн мэдээллүүдээ надаас асуугаад явах боломжтой юм шүү. За, өнөөдрийн live аа бас дуусгая гэж бодож байна. Та бүхэн маань live аа маань дууссаны дараа миний хувийн аккаунтуудаар холбогдоод мэдээллүүд авах боломжтой юм шүү. За, дараагийн live буюу хоёр дахь өдөр, дөрөв дахь өдөр за баасан гарагуудад та бүхэн, бие гарагуудад та бүхэнтэйгээ уулзъя. За, өнөөдрийн live ын маань үзсэн та бүхэнд баярлалаа. Live ын дууссаны дараа надтай холбогдоод бүх төрлийн мэдээллүүдийг авах боломжтой шүү. Монголд байдаг бол та бүхэн маань манай баруун дөрвөн замын Гранд Плазагийн 9 давхарт 901 тоотод очиод манай Масс Академи дээр офис дээр маань очиод бүх мэдээллүүдээ, дэлгэрэнгүй мэдээллүүдийг өөрийн биеэр очиод авах боломжтой юм аа. За, өнөөдрийн live аа дуусгая. За, өнөөдөр та бүхэнтэйгээ бас live аас хүргэсэн та бүхний мэдээллээр нь бас хангахын тулд live аараа хүргэлээ. Дараа нь та бүхэн маань live маань дууссаны дараа энэхүү аккаунтуудаар минь холбогдоод мэдээллүүд авах боломжтой юм шүү. За, хоёр дахь өдөр уулзацгаая. Түр баяртай.